Hello guys, welcome back to Rich Tarot. Хүдэр дайнд хүмүүсийн нэр бүгдээрээ мэлхийн орчны хүмүүсийн ха 6 сарын ерөнхий төлөв байдлыг харцгаая. За тэгэхээр би хүдэр эхлүүлэхээс өмнө хүдэрнийхөө энерги crystal байгалийн чулуугаар цэвэрлсэн байгаа. Тийм учраас та санаа зовхгүйгээр өөр хүмүүсийн энерги миний одоо төлөвөнд нэвтрсэн байх үү гэж би тэ санаа зовоорой. За тэгээд хэрвээ та мэлхийн ортод төрсэн бол анхаарлаа хандуулна уу? За хамгийн ихний карт бол Queen of Cups байсан. Миний бодлоор энэ яг таныг өөрийн чинь илэрхийлж байгаа гэж бодож байна. Мэлхийн ортны хүмүүс яг үндэ бол Cancer буюу нөгөө crab байгаад байгаа штэ. Одоо юу гэдэг? Crab-ыг хавч. Хавч гэдэг амьтан чинь нөгөө монголчууд хавч гэдэг амьтан монгол байхгүй учраас харангуйтай шууд мэлхий гэд орчуулсан юм шиг байгаа. Яг үндэ бол мэлхий орд биш хавчны орд байхгүй юу? Cancer гэдэг орд маань. Тэгээд ер нь бол Cancer-ийн мэлхийн буюу хавчны ордны хүмүүс ямар байдаг вэ гэхлээр өөрийнхөө гэр бүлдээл хайртай хүмүүсүүдэрээ хүрээлүүлэгдэл гэртэл байвал өөртөө хүч чадал өөртөө хүч чадал нь мэдрэгддэг өөртөнд нь айгүй нөгөө нэг гаднах ертөнцийн аимшигтай зүйлүүдээс dangerous буюу аюултай зүйлүүдээс хамгаалагдсан юм шиг нөгөө нэг тэр хавчны нөгөө гадуурх хатуу яс байгаа штэ тэр яс нь тэр хүмүүсийн гэр бүл гэрн гэсэн үг. Тийм учраас эдгээр ортны хүмүүс маань гэрээгээ маш сайхан гоё тухтай, тааламжтай, аюулгүй, хайртай хүмүүсүүдэрийг үрэлүүлсэн тийм байлгай аюу дуртай. Тэгээд энэ Queen of Cups маань яг тэрийг харуулж байгаа байхгүй бүгдийг аюу инэрэнгөө хайрлан өөрийнхөө нөгөө intuition буюу дотоод зүн совинтой буюу бас дээрээс нөгөө imagination буюу одоо юу гэдэг төсөөлөл урам бүтээлч эдэр чанарууд дээр айгүй холбогдсон дотоод дуу хоолойгоо сонсдог тийм хүмүүс байдаг л да усны хүмүүс учраас тэгээд тэд нэр ихэвчлэн амар амгалан мэдрэхийн тулд альва зүйлсийг сонголтуудыг хийдэг. Хайраар дүүрэн гэр бүлийн орчинд аюулгүй байдлыг мэдрэх шаарлагтай цаанаасаа ингэж төрөөд идэг. Тэгээд Cancer-ийн хүмүүс нөгөө нэг мэлхийн ордны буюу энэ хавчны ордны хүмүүс сараар захирагддаг учраас нэг акшнд тэд дот одоо өөрийнхөө одоо тийм дотн байгаа дотор байгаа тэр нөгөө гэрлээ ингэж гэрэлдүүлж бусдад ингэж одоо энийгээл мишээгээл бусдад сайн сайхны төгөөдөг бол хормын зур нөгөө нэг нүрээ нуудаг. Шууд ингээл crab буюу доторх нөгөө нэг яс руугаа шууд ингээл орчдог. Хиндэ жилэн далангүй байха болвол нэг жоохон хувьсаж өөрчлөмт хийх гэсэн үг. Угаасаа нөгөө нэг манай далай, дэлхийд ирэх далай маань сарны тэр pull and сарны одоо нөгөө нэг хүчээр айгүй их effect хийдэг штэ. Тийм учраас Cancer-ийн хүмүүс маань ер нь далайн төрөх одоо нөгөө нэг тэр үйл явцаас бас их нөгөө тэдний emotionд маш их нөлөөлдөг. Тэгэхээр нөгөө нэг одоо feelings юм уу да. Тэгээд 3 of wands гарч ирсэн. Энэ маань би энэ энерги би ямар энерги гэж хардаг байх гэхээр өөрийнхөө хийсэн одоо ажил бүтээлийг ингэж холоос хараад үр шимийг ингэж одоо ертөнцид найдаад байж байгаа гэсэн үг. Тэгээд энэ моднуудыг харах юм бол ингээд мөчрөнд ингээд сэтгэлээд шинээр зүйлүүд бий болж байгаа гэсэн үг. Тэгээд энэ хүн уулан дээр зогсоод ингээд далай дээр байгаа энэ завуудыг харж байгаа хүлэн гоцод энэ хүний хийсэн бүтээсэн зүйлүүдийг ингээд дараагийн одоо бомб руу аваачих гэдэг ингээд бизнес нь эхэлж байгаа гэсэн үг. Тэгэхээр яг нөгөө юу гэж болох юм 6 сард хавчны орчны зах мэлхийн орчны хүмүүс маань ингээ шинэ бизнесийн та санаа орж ирж байгаа мó. Угаасаа Ace of Wands гарч ирсэн л дээ. Бас шинэ санаа тэнгэрээс зүн сонгоос ингээ мэдрэгдэж байна гэсэн үг. Тэр маань одоо юу гэсэн үг вэ гэхээр ер нь бол захс гэтгээд тахая. Мэлхийн орчны хүмүүст маань маш олон шилдэг тогооч нар төрдөг байгаа. Ягаад гэхээр бусдыг зочилж, дайлж,
хаппи байлгах үйлчилгээний салбарын ажлууд тэдэнд сайн тохиордог. Угаасаа тэндээсээ аягүй их таашаал авдаг учраас нөгөө нэг яг Queen of Cups бүглийг л ингээ инрээл хайрлал ингээл хаппи байлгачмаар санагдаад идэг. Тэгээд нөгөө яг юуг та анхаарах хэрэгтэй? Бусад хүмүүсийн одоо хайртай хүмүүсийн тань сэтгэл хөдлөл нь тэд нар хаппи байна уу? Одоо ад жаргалтай байна уу? Уйтгар гунигтай байна уу гэдгийг таны хариуцлага биш гэж ойлгож өөрийгөө тэндээс салгаж сурах нь амьдралын гол сургамж. Болтой ер нь Cancer-ийн horoscope-тай хүмүүс, Cancer-ийн зурхаа ордны хүмүүс. Тэгэхээр бити өөртөн дээр авих ачаа өрөөл яна тэр хүн тийм өнөөдөр нь өдөр нь айгу муухай байгаа юм байна. Би тэр хүний өдрийг нэг сайхан болгоод ий гэдэг нэг кофе авч өглөх юм уу тийм. Яг өнөөдөр тэгш шаардлагагүй байтал яг өөрийнх нь хариуцлага юм шиг санагтаад бүр дотроос нь тэгэж хийлгмээр санагтаад байж магадгүй л те Cancer-ийн хүмүүс. Тэгээд 4 of coins гарч ирсэн. Энэ доошоо босоо 4 of coins гэдэг өдрийг би ямар энерги гэж үрдэг вэ гэхээр блок гэж хардаг. Тэгэхээр яг тань ямар нэгэн хүснэр ч юм болохгүй. Тэгээл бол энд нэг энд тэнд блоклогдсон гэдэг бодож исэн бол одоо 6 сар тэр блоклон гарч ийн гэд тайлагдчих ийн. Энэ хүний дээдлийн толгой дээр ингээд зоос ингээд блок болж байгаа. Зоос гэдэг маань өөрөө нэг материалыг зүс учраас ингээд блок нь гарч ингээд тийм та ингээд илүү юмыг уулмаар харж байгаа ч юм уу, эсвэл зүүн сонгоо илүү сонсож байгаа ч юм уу. Тийм байна. Тэгээд Seven of Coins бас доош харж байгаа. Seven of Coins coins-ийн ямар нэгтэй харьцуулдаг вэ гэхэлэр би failure буюу нөө ё sorry яг нэт хата хана төрсөн чинь ёо энэ энерги би юу гэж хардаг гэхээр амжилтын нүгөө эсрэг нэвлээ амжилтын эсрэг failure тэ юу гэмдээ амжилтгүй байх гэх юм уу за тий Тэгэхээр та яг хуу хийсэн бүтээсэн одоо хөсөө гаргаж хийсэн зүйл жаа амжилтгүй байсан юм байна л да. Тэгээд тэрнээсээ жоохон сэтгэлчэн готрсон юм уу? Тэгээд сэтгэл готрохтаа угаасаа Cancer-ийн хүмүүс гэрлэгөө ойл гэртэл очихмар санагддаг. Гэртээ очивол нэг сайхан хаваад хийдэл гэрийнхэн дагаа цаг өнгөрүүлмэр ч юм уу тий. Тэгээд тийм байна. Тэгтээ яг хуу угаасаа юм болгон дээр амжилттай байна гэдэг impossible шүү дээ. Ягаад гэвэл хүн амьдрал дээр нар сар гэж угаасаа ер нь нар бороо гэх зэрэг юм зүйлсүүд бидний амьдрал дээр нөгөө нэг солигдчихэйдэг учраас дандаа бүтээлтэй, дандаа амжилттай байна гэвэл худлаа. Тэгэхээр хүн хүссэн юм нь өөрийнх нь хүснэр болоогүй ч гэсэн амжилтгүй байсан ч гэсэн keep going өргөжлөлөө яваалаа. Өөрийнхөө энергийг гойлгаад хүссэн юм хийгээлтэй. Try new things. Шинэ зүйлүүдийг оролдож үзээд. Тэгээд 8 of coins харагдсан. Яг энэ failure буюу амжилтгүйгийн дараагийн энерги яг гой энерги байсан нэгэсэнтэй та амжилтгүй байсан ч гэсэн бууж өгөхгүйгээр ингэж шаргау хөдөлмөр хийж гин. Шаргау хөдөлмөр л чинь тийм юм байна. Тэгээд ер нь бол миний ядлаар хавчны орд, мэлхийн ордны хүмүүс яг ертөнц энэ одоо нийгэм маань юу хэрэгцээтэй хэрэгтэй байна гэдгийг олж хараад тэрийг бизнес болгохтой айгу сурамгай чадвартай угаасаа цаанаас ертөнц тань тийм бэлэг өгсөн байхгүй юу тийм чадварыг тэгэхээр тэр хүчтэй зүн савин хурц зүн савин одоо арга бэлэг ухааныг ашиглаж маш олон coins санхүү дээрээ бүтээх одоо боломжууд 6 сард нэгдэж байгаа мó тэгээд энэ coin энэ хүзэр маань араас нь full буюу шинэ эхлэл гэдэг картыг дагуулсан тэгэхээр энэ бол гайхамшигтай энэ нэрийг одоо ертөнцөд итгэж чинь өөрийнхөө хүчин чадалд итгэж чинь тэгээд нар үргэлж дээр чин байна таны тайзны гэрэл таныг дагах чинь тэгээд хэдий таны урталт хавцал байсан ч гэсэн ангал байсан ч гэсэн эсвэл
маш гайхамшигтай гүр байсан гэсэн та нүдэ анаад ингээд айхгүйгээр анхны алхмаа ингээд хийгээд явж ингэдэг чинь маш ирэмгий зэрэгтэй байна. Тэгээд миний алаар юу Cancerian буюу цагсны орчны мэлхий орчны хүмүүс маань хүмүүсийн маань хамгийн гол чухал зүйл нь тэдний хайртай хүмүүс гэр бүл юм байдаг. Тэд нар гэр бүлийнхнийхаа төлөө юу ч өгөх ус боцохгүй тийм харамшигтай хүмүүс байдагт би маш их таалагддаг. Бархатдаг Cancerian хүмүүс ер нь усны орчны хүмүүс. Гэтэ өөр нэг сөрөг тал нь нэвэ гэхэлэр нөгөө яг өөрийнх нь орон зай хэрэггүй байхад орж ирээд өөрийнхөө энерги ингээд тарах гэдэг сонирхолтой байж магадгүй. Яг уулнаас сонирхолтой хүмүүс тусалчмаар сонирхолтой байтал ихэл хүмүүс нөгөө нэг өөрийнх нь хүс одоо тусламжийг хүсээгүй байхад туслах гэдэг хаа хүмүүсийн дургуутлыг хүргэх магадaltaй. За чакраны хувьд ямар мэдээлэл өгнө харъя. Crown chakra буюу титэм чакра гэж байна. Тэгэхээр титэм чакра нь бидний юутай холбоотой гэхэлээр нөгөө далд тухмын тэр одоо энергийн төвөөс мэдээлэл авах тэр суугчтэй. Тэр суугаа нээх юм бол бид нэр за далд тухмын ертөнцөөс одоо үүгдээд чинь ч байна уу таныг хамгаалдаг сахиус нэгрүүдж байна уу. За миний хүү нэг юм бизнес хийгээ санаа орж ирдэг юм уу те. Тэгэхээр яг титэм чакрагаа онгойлцсон тохиолдолд мэдээлэл их ус уруулах бүр хязгааргүй их мэдээлэл их ус үр те. Тэгснээрээ хязгааргүй их мэдээллийн ус үрлөө хүн ингээд орсноро 3 дэх ертөнд дээр амжилт гаргаж өөрийнхөө нэр их гайхамшигтай сайхан байлгаж амьдрал руугаа тансаг тансаг зөвлөлүүдийг энергиэрээ татах магадлал бол хязгааргүй. Тэгээд энэ титэм чакран дээр ажиллахын тулд ямар ямар өгнүүдийг өөртөө хэлэх ёстой вэ хартай? I am divine, I am inspired буюу би одоо юу гэмдэ? Би бурханлаг, би inspire хэр юм хийчмээр бүтээчмээр тийм мэдрэмжтэй гэсэн үг. Go beyond my limiting. I go beyond my limiting beliefs and accept myself totally. Би өөрийгөө тэр чигээр нь хүлээж авдаг. Би өөрийгөө judge хийдэггүй, би өөрийгөө дүгнэдэггүй. Одоо хүмүүс ч ингэдэгтэй яа, чи ямар тэнэг юм бэ? Чи тийм хийж чадах юм уу? Бата чи ямар ёо, бата чи. Ямар ч юм өөрийгөө ингэдэг айгуу өөртөө айгуу хүнд хата өөртөө айгуу хата байт юм байна л да. Бусад хүмүүс айгуу зөөлөн байсан гот өөртөө айгуу хата байдаг юм тий. Тэгэхээр тэгхээ болоод бити өөртөө хата бай гэж юм л да. I always trust and follow my intuition baby. Дандаа өөрийнхөө зүүн сайн дагаж итгэдэг гэж байна. Тэгэхээр эдгээр өгнүүдийг өөртөө хэлэх юм байна. I see divine light in everyone baby. Би хүн болгонд бурханлаг гэрлийг хардаг гэж өөртөө хэлэх юм байна. За тэгээд таны харахгүй байгаа зүйлийг харуулж өгөөч гэж картнаас асуув. Баа хурд унж 34 гэж унж байна. Гэтэл энэ 34 нь яг юутай холбоотой юм бэл? The devil гэдэг. Нэг юм дээр ингэж obsessive хийгээд ингэ бодоод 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 байгаа юм уу? Тэг яа даа. Хм 24-7 ингээд бодоо санаа зовоод гэм үү. Өбийн энэ карт яах вэ гэж бичлээ. Юу тийм хэцтэй шүү. Нөгөө нээс асууж. 34 running away from emotion гэнэ. Энэ картыг суулсан бол та өөрийнхөө emotion буюу дотоод зүйн саван ата мэдрэмжээсээ цухтах гэдэг юм уу? Тэгээд ягаад цухтаад байгааг хэлээ. Жохон байх чинь ээж авч чинь таны тэр мэдрэмжээ гаргаж байгаа. Өөрийнхөө дотоод дотоод ертөнцөө ээж та оо хайртай дотны хүмүүстэй хуваалцсан юм чинь тэд нар таны мэдрэмжийг ерөөсөө зүүн саванг оо юу гэдэндээ ерөөсөө тоож авчиж үзээгүү. Тэгээд тэгснээсээ болоод та бүр ингэж
өөрийнхөө дотоод зүйн сайнгаасаа зүхтаад байгаа мó гэж харж байна. Тэр нь болохоор devil energy буюу юу гэсэн үг. Яг олон удаа ингэж олон тавтамжтайгаар та ингэж өөрийгөө дотоод зүйн сайнгаа сонсохгүй байгаад байгаа мó. Тэхинд бол та зүйн сайнгаа сонсож эхлэхийн тулд яах ёстой вэ гэхлээр тэр emotion га мэдрэх хэрэгтэй. Би тийм emotion гасаа аа. Emotion гэдэг бол бидний нөгөө нэг амьдралын луужин байдаг учраас бид нар өөрсдийнхөө emotion сонсохгүй байх тусам яах нь луужингаасаа хоолдоод буруу зам руу орох магадaltaй. Тэгэхээр emotion-гоо сонсоод одоо дотор чинь ингээд уйтгар гунаг байх юм бол тэрийг ил гарах хэрэгтэй. Бити дотор хадгал, дотор хадгалах тусам тэр emotion чинь дотор чинь ингээд ялцардаг байхгүй юу? Ялцарснараа энерги чинь ингээд одоо буухаа болгоо. Тэгээд биен дээр ч ана эрүүл мэнд дээр ч ана ингэж тэр нь ингэж тусгагддаг. Тэгэхээр уйлмаар байвал уйл, инээмэр байвал инээ, гадаа гараад бороонд бүжгэлмээр байвал бүжгэл, хайртай хүмүүстэйгээ гой гой хоол хийж идээд байж байвал байг. Юу ямар ч байсан emotion-ness нь битгий зогт. Хин нэгэнд хайртай бол хайртай гэдгээ хэл гэдэггүй. Хин нэгнийг үзэн ядж байгаа бол ягад үзэн ядж байгаа гэдгээ ингээд цаасан дээр бичээд тэгээ тэр нэг юм шата. Тэгэх юм бол таны дээр нөгөө нэг тавьж яв одоо мэдрэхийг хүсгүй байгаа мэдрэмжээ ингээд тавьж явуулж гэнэ гэсэн үг. За нэг тийм дэм мэдээлэлүүд байна. За тэгээд cancer эмнэлгийн орны хүмүүсэнд 6 сард амжилт хүсье. Илүү альва зүйлийг илүү уудмаар хартаг, илүү open minded буюу одоо альва зүйлийг дүгнэхгүйгээр зүгээр л ингээд урсгалаар нь явуулдаг. Тэгээд ирээдүйд болох чагаа гой гой зүйлийг ингээд сонирхолтойгоор сонирхох чинь нүдээр ингээд хартаг. Тэрнээс биш бол ерөөс амьдрах хүсэхгүй гэсэн энерги биш. Өшөө миний зүг рүү ертөнц ямар гой гой зүйлүүдийг шидэх болоо гэсэн тийм сонирхчийн нүдээр кино үзэж байгаа юм шиг. За энэ кинонд өшөө ямар адал явдлаа тохиолдох гэж байгаа юм шиг тэгэж харуул айгүй гой. Тэгээд тэний дотоод ертөнц чинь бидний амьдралтайгаа гадаа дэлхийн гадаа байгаа дэлхийн гадаа гэж хийгээс ингээд салаад явах юм бол ингээд одоо Galaxy сансар окторгоо байгаа штэ. Манай сансар окторгоо манд одоо юу 3 минутад биш 3 секундэд 6 майлаар ингээд тэлж байгаа. Мөн тэрүүн шиг нэгэн адил таны дотор байгаа тэнгэрчин тэгж тэлэх болтгой. Таны дотор байгаа ертөнцийн тэгж тэлэх болтгой. Тэлэх тусам та өөрийгөө ямар агуу вэ гэдгээ мэдэрнэ. Ямар өвөрмөц, ямар тансаг, ямар гоц гойд авиас бэлгтэй вэ гэдгийг улам мэдэрч улам сайхан энергитэй болж улам амьдрал руугаа хүссэн юмнуудаа татна гэсэн үг. За амжилт хүсье, баярлалаа.